бүтгэн бууруулсныг эсэргүүцэж байгаа. Татварын ерөнхий газрын дарга нараас эхлээд холбогдох албан тушаалтнуудыг авилгатай тэмцэх газартаа шалгуулахарч мэдэгдээд байгаа юм а. За энэ сэдвээр тэрээр дахин мэдээлэл хийсэн байна. За сүүлийн 5 жилийн хугацаанд оюу толгоогоос авах ёстой татвараа авсан бол 400 сургууль за 1000 цэцэрлэг барих боломж байсныг онцолжээ. Монголчуудын хэдэн үеэр нь тэжээх асар их нөөцтэй оюутлын ордын цэсийн тогтоогдсон нөөц 30 гаруй сая тонн бол алтны нөөц нь 1328 тонн, мөнгөнийх нь 7601 тонн, молибденийх нь 81600 тонн гэж одоогоор тооцож байгаа. Харин энэ ордыг ашиглах гэрээг анхнаасаа монголчуудад туйлын ашиггүй жинхэнэ луур болсон гэж ярьдаг цөөн улс төрчийн нэг улсын хурлын гишүүн Ганбаатар 130 сая ам долларын татварыг яагаад 100 сая ам долларороор бууруулсан талаар албан тушаалтнуудыг тайлбар хийхийг шаардахад улсын нууц гэдгээр хаацалан хариулт өгөхгүй байгаа татварын ерөнхий газрын дарга Батмагнай сангийн яамны төсвийн бодлогын хилцээний дарга Ганбаат дотоод аудит хяналт шинжилгээ үнэлгээний газрын дарга Батцэг нарыг авилга авсан байж болзошгүй гэдэг үндслээр авилгатай тэмцэх газарт шалгуулахар болсон. Оюу толгой ингэж татвараас зайлс хийж байгаа нь хизээч татвар төлөхгүй гэдгээ зарлан тунхаглаж байгаа хэрэг хоёрдугаарт оюу толгойтой бусад гадны дотны компаниуд барьцах хандлага гарна гэж эрхэм гүшүүн эмээж байгаа юм байна. Монголын ард иргэд оюу толгоогоос олон олон ажлын байр бий болно гэж хүлээж байгаа төсвийн 30% илүүгээр нь доллараар бялхуулна гэдэг амлалтанд нь хүлээж байгаа. Тухайн үедээ ерөнхий сайд байсан баярын оюу толгоон гэрээ гацаах болгонд өдөр болгон 1 сая долларыг бид алдаж байгаа гэж байгаа. Бид одоо үндсэндээ 2009 оноос 2005 жил болж байна. Жил болгон 360 сая доллар Монголд орж ирсэн байх шээ. 5 жил гэдэг бол бараг ойролцоогоор 1.8 тэрбум доллар орж ирэх шээ. Энэ нь бол тийм ээ 400 сургууль 1000 цэцэрлэгтэй тэнцэх хэмжээний мөнгө шүү дээ. Монголын бүх сургууль цэцэрлэгийг 100% бэрхшээлгүй болох мөнгө. Энэ мөнгөний араас хөөцөлдөж явж яагаад болохгүй болчиход байна гэдэг асуух үүргэн ирэх гэж би хэлээгүй. Үүргэн улсын хурлын гишүүнд байгаа. Оюу толгой төлсөн татвар ашиг орлого зарлагынхаа тухай өөрийн бүхэл сайттаа мэдээлж байгаа. Гэтэл Монголын тал энэ талаар мэдээлэл хийхин тулд Рио Тинтогоос зөвшөөрөл авч байгаа нь үнэхээр байж боломгүй зүйл юм а. За монголчууд оюу толгоогоос хүртэх гол ашиг болох татвараа авч чадахгүй байж ноогдл ашиг авна гэдэг эргэлзээтэй ч байж болох юм. Улсын хурлын гишүүн Ганбаатар дараагийн удаад хин хиний эзэмшлийн компани оюу толгойд бензин, хувцас хэрэглэл, хоол хүнс тэрч байдгаа хэдэн 10 жил хүрэлцэх нойлын цаас шахаж хэдэн 10 тэрбумаар нь халааслаж суугаад тад зарлна гэдгээ мэдгэлээ. 360 сая доллар Монголд орж ирсэн байх шээ. Улсын хурлын гишүүн Батзамдаг намаас хөөх тухай асуудал яригдж эхэллээ. Өнөөдөр Баянзүрх дүүргийн намын хороо энэ асуудлаар хуралдаж